эрдэнэ засгийн газарт оруулаад цангийн яам дээр бүх хөрөнгө мөнгөний асуудал шийдэгдсэн. Одоо биднээс юу шаардлагагүй танай компани дутуу гүйцэтгэлээ хийх ёстой. Дээрээс нь цэвэрлэгээ үйлчлэгээ хийх хэрэгтэй. Цэвэрлэгээгээ аль шатнаас нэхэлж ашиглалтанд оруулах үнийг. За барилгын хөгжлийн төв бол хяналтаа маш сайн тавих ёстой. Ямар нэгэн техникийн тогтолцол дутуу өртөө ажил хийж болохгүй. За манай нийслэлийн газрын албан хаалтны газрын дэж байгаа шаардлагатай олцгарцын гаргаж өгнө, шийдвэрлж өгнө. Өсөө хотоос шаардлагатай зохион байгуулалтын бүгөөд бусад бодлого шийдвэрийн асуудал байх юм бол бүх талаар одоо байж байгаа. Манай эрүүл мэндийн газрын дээр бас давхар хяналт тавьж ажиллана. Нийслэлийн их хүүхдийн 300 ортой эмнэлэг бол бас энэ цаг үед асар одоо богино хугацаанд ашиглалтанд орох зайлшгүй шаардлага байгаа. Ямар ч одоо хугацаанд цаг үед бид нэр бүх зориултаар ашиглах юм нөхцөлийг бүрдүүлэх хамгийн чухал үүрэг тав хүмүүс өглөөсөн. Дээрээс нь үндэсний хөгжлийн газар үүж. Одоо ингээд шийдтсэн хөрөнгө санхүү төрсөн хөрөнгөний хуваарлтыг танай компанийн үүсгэлтэй уялдуулаад сангийн яамнаас одоо зөвхөрөлтүүдийг хийж өгөх юм л асуудал байж байгаа.